За би одоогийн тогтцсон гишүүний өргөн барьсан байгаа хуулийн төслийг дэмжихгүй байгаа юм л да. Ер нь бол энэ цагуурийн байгууллагын бас нэг онцлог гэж нэг юм байна. Одоо мэдээллийг хүлээн авч цагаагаарын урчилсан мэдээ аюултай болон гамшигч үзэгдлээс урчин сэргийлэх хангалт шатны ажиллагаа мэдээг уулзруулан гаргаж ер нь бол төрсхийн байгууллага аж ахуй нэгж малчин иргэдийг байгаль цагаагаарын аюул гамшигаас сэргийлэн хамгаалах үүргийг хэрэгжүүлж байгаа энэ байгууллага цогц системээр ажиллах шаардлагатай. За тэгээ нэгдүгээрт одоо ийм одоо асуудал байгаа. Хоёрдугаарт энэ Монгол улсад бол уур амьсгалын өөрчлөлт за маш их хүчтэй нөлөөлж байгаа. Нөгөө талаас энэ бэлчээрийн зохисгүй ашиглалт, уулуурхаан үйл ажиллагааг ажиллагаанаас үүдэлтэй газрын доройдолд цөлжилт за маш хүчтэй явагдаж байгааг бид бүгдээр нь мэдж байгаа. За газар нутгийн маань 76.8% цөлжилтэнд нэрвэгцээ. За энэ бол нэлээд одоо айхтар сөрхий тоо гарч байгаа. Тийм учраас ер нь бол энэ цагаагаарын урчин сэргийлэх мэдээ энд бод их хариуцлагатай хандах юм шаардлага болвол байгаа. 2016 оны байдлаар 16 аймгийн 34 сумын нутагт 1637 га талбай бүхий хэсэгт бичил уурхаа явуулсан. Инээс үүдэлтэйгээр ер нь бол энэ байгаль орчны экологийн тэнцвэр чинь бол маш хэмжээгээр алдагдсан. Тэгээ өнөөдөр ер нь бол энэ Дорнод аймгийн 43.5%, Скватар аймгийн 31%, Дундгов аймгийн 27%, Өмнөгов аймгийн 17% ийм одоо аймгийн хэмжээний газар нутгууд цөлжилтэнд хамрагдсан. За одоогийн байдлаар усны тооллого явуулсан дүн мэдээг манай их хурлын гишүүд харсан байх. Усны тооллогын дүнгээр 774 булаг шанд хатаж хэрэгж байна. 263 гол горигч нь хатаж хэрэгж байна. 346 нуур хатаж хэрэгэд байхгүй болж байна. Хамгийн ил тод ярьж байгаагийн бид бол өөрсдөө энэ телевиз сэвэл мэдээллийн хэрэгслүүдээр бол сайн харж байгаа. Тийм учраас энэ цагаагаарын одоо урчин сэргийлэх мэдээ энэ Монгол улсын өвөрмөц онцлогт тохирсон улсын хэмжээний ганцхан байгаа энэ системийг бүрэн бүтнээр нь ажиллуулах хэрэгтэй. Хүнээ томилох хөрөнгөө шийдэх хэрэггүйгээр энэ байгууллага үйл ажиллагаагаа явуулна гэдэг бол хүндрэлтэй болно гэж бодож байгаа маа. Тийм учраас энэ асуудлыг манай гишүүд бол одоо анхааралтай хандаж би Эрдэнэт гишүүний хэлээд байгаатай бол санд нэг байна. Ер нь бол нэлээд одоо хариуцлагатай хандаж өгөөч ээ гэсэн. Ер нь бол энэ хүмүүсийн чинь цалин хөлс нь баг тэгээд одоо яг ингээд багш нар эмч нар шиг нэг чагсаал цуглаан хийгээл давхад байх боломжгүй ч гэсэн энэ салбар чинь өөрөө тийм нарийн нандин салбар шүү. Тийм учраас энд бол их хүндэтгэлтэй хандаад энэ улс агуурын байгууллагын нэгдсэн тогтолцоог бол өөрчлөхгүйгээр хуучнаар нь явуулзааг өчөөл гэсэн тийм одоо хүсэлт байгаа маа. Тийм учраас энд анхаарал хандуулж өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. Ёор гэж үг хэлчихлээ тий. За гэж